онур мিলাг цаг толилж байна. дараах зөвхөлийг танд аль бисны ихтэйгээр хүргэж байна. та сабскрайб дарж нэгдэд цаг алдалгүй зөвхөлт сонсороо. оюуны өмч хэд дэжвэ танд баярлаа. александр дьюма шатар 3-р зэрэг ригүн тэмтэр 22 <рэн> Мөрлөцоны бүжиг наадам Хотен <рэн> ахлагчтаас ван эзэн хатан хоёрт зориулж бүжиг наадам зохиох болсон төндэр ван эзний дуртай Мелисоны алдарт бүжгийг эхэзен тоглох тухай үүний маргаш бүх парисаар нэг ярэ болж байлаа. Үнэхээр ч хотын яман дээр энэ жохог баярын бэлтгэлийг бүхэл 7 өдрийн өмнөөс эхлээд элдмэг зөхөж хийж гүйцээсэн ажи. Хотын можан өргөцсөн бэсгүчүүлийн суух давцсан барьж, хотын амаяч тэнхимд 200 цагаан лаасаасан тэр цагтан özгдөж дуулдаагүй эхэлбэг хэнцэр явдал болж гээ. Ууныс хад нь хээл хөгжим барьдаг 20 хүн ураад тэдэнд ердөө хөсөн хоёр нугалж илүү шан өгөхөөр тогтоож ёо гэвэл тайланд бичсэн ёсоор тэд шүндл болтол тоглох ёстой байжээ. Өглөөний 10 цагт Вангийн торган зэргийн дэслэгч Делакостга цагтгийн газрын 2 дараг хідэн зэрэг дагуулсаар хотын нарийн бичгийн дарага Климан дээр ирээд хотын ямны бүхвэр хаша өрөө төсөлхааны төлхүүрүүдийг альгч шаардав. Төлхөрийг дарви гардуулан өгсөнд тус бүртэн дугаар таних тэмдэгтэй байд зөөж. Энэ цагаас аваад 100000 төгөйд ямар очих бүх гудамж хаалга өйдсэлтик манах өөрөг ногтлоо. 11 цагт Торгонцригийн Ахмад Жуали 50 зэрэгтэй хурчрээд яамны захиалгууд дээр тетник хуваарлан зогсов. 3 цагт Торгонцригийн 2 сум хөрэлцэн ирсэнд нэг нь Франц нөгөн Швицсар сум байлаа. Францмынгийн хагас нь диолеван хагас нь дизаср гонцрогд байлаа. Оройн 6 цагаас саваад өргөцсөн хүмүүс ирж эхлэв. Тэдний ирэхэд тусгай бэлтгэсэн толцонд байрлууллаа. 9 цагт банкын бүргэ моджилж ирсэнд хатны удах тэр өндөр дэх зочныг хотын ахлагч нар өөртөө толсон аваад хатны суух байрны өдөөс харуулсан байранд орууллаа. 10 цагийн үед Ёмны гэгэний сумын нэг талд цай хоолны мөнгөн хэрэгэллт дээр дөрвөн зэрэгэр мануулсан жижиг жижиг өрөнд ван зэрвэлсэн хөнгөн зууш цэглэ. Шин дундын алдад уус хашгиралдаж баяр хөргөж бөөн шууган дэгдлээ. Луур ордноос хот яам хөрх өнгөнд дэлгүүр гээгүүлсэн годомжаар ван морилон ирж яваа нэжээ. Хотын ахлагч нар ёслын одонч ховтсэмсэж, бамбар варсан 6 баг дарга дагуулсаар ван эзэнг гадаа шатны давжондэр угтаж авлаа. Ван оритсандан уучлаг уяад хан бломтой 11 цаг болтол улсын ажил ярьж гоод ийм боллоо гэв. Ван байрыс олын ховцтой. Өндөр дээд ван өгсээд ориляны гэрцэг, дээсоосан гүн, дилонгвил гэрцэг, дээ эльф гэрцэг, дээ аркургүн Рош Гуйёнгун Декрамайлте Лянкур Дэ брата те сүврэг гойнар ванд бара болжявла. Ван эцэн нэг л юм сэтгэл зөвж өдгөрлөн гоо байгааг унсажв. Ван эцэн дэ нэг өрөө мөн вангийн дүү Орляны гэрцэд нэг өрөө засаж аль алинд багт наадмын ховц зэгчээ. Мөн вангийн хатан бэр хоёрт мөн тэг зэгсэн байлаа. Эх эцэнтэн нарын бараа бологч эрхмүүд болон бүсгүйчүүл мөн зэхэж бэлтсэн өрөнд хоёр хойроороо орж хувцлах ёстой байв. Ван өрөндөө орхон өмнө хамбыг аримгц өртөн дуугараа гэж тушаалаа. Ван гисний хагас цагийн дараа мөн бүүн шугаандагдсан хатан морилон иржээ. Ахлагч нар мөн нөгөө баг дарга нарын дагуулсаар хатныг төрөвч шигэ хүндлэн өгтөж авлаа. Хатан тэнхэмд орж ирлээ. Вангийн нэгдэл жаахан өдгөрлөнгүй гол нь ядарсан барьта байхыг улсажв. Энэ үеэр хөшгөн өнөө улт тол халта байсан жижиг өрөөний хөшөг дутуунгойж Испани язгууртан болж хувцлсан хамбын цонх хэр царай цохов. Хатны өдөөс экслэн ширтэд бах нанах болт зэвэн энимсэглэв. Юу гэвэл хадагтай алмаасан өнжуург зүгэгөө байла. Хатан төр сатан зогсож Хотын ахлагч нарын баяр хөргөх сонсон язгууртэн бүсгөөчүүлийн мэнчлэн бэхэлсгэд хариулж байлаа. Гэнэт нэг хаалган төр ван эзэн хамбламп та цог гарч ирэв. Хамблам нэг юм шивнэж вангийн царай зевхит өв болжээ. Ван эзэн нүрэндэн баггүй цамцныхан бүчиг хайгууд ойчсан улсын дундуур хатнарууд өгөж ирэв. Хадагтай анхд та, та яагаад амлын өнжургаан зөөсөнгөө зүүгээд ирсэн сан бол над айтайхан байхсан гэдгийг та мэдж байсан шүү дээ гэж баг хэлэхэд сэтгэл догдолсон тон дуун хачин болчихсон байла. Хатныг эргэж харахад хамбалам ард нь зогсоод хортойожом олцж байв. Хадны сэтгэл мөн хөдөлж их эзэнтэн энэ хөлөөмийн дунд ичин болоо цаа гэж бодоод би зөөсөнгөө гэв. Та алдаа хийжээ. Таныг зүүж байгаасаа гэж би тэр чимгэг танд билэгэлсэн бilé. Дахиад гэлэхэд хадагтай та, та алдаа хийжээ. Өөр хөлн шатсан вангийн хоолоо чичирж, уулс амтан юу болж байгааг ойлгохгүй чигтэймэн чагнана. Вангийн зэнтэн онжуур го ловрт байжл байгаа. Би хойноос нь хөө явуулчихъя. Тэгвэл таны талд нийцүүлж болно. гэж хатан өчөв. Ван өөнд Явуулж бил цадагтай явуулж үзь. Аль болох хурдан явуулж үзь. Нэг цагийн дараа бүжиг эхлээн шүү дээ. Гэвь. Хатан үгдүүлж байгаагийн тэмдэг болгон толгой өхиод өрөөндөө дагуулж аваач бүсгэчүүлтэд цуг явлаа. Ван мөн өрөөндөө орлоо. Тэнхимд байсан уус төрцүр хертхийн нам гүм болов. Ван эзэн хатан хоёрын хооронд нэг эвгүй юм болсон гэдэгч ил харагдаж байлаа. Гэвч хоёулаа тун аяарха ярилцаж хүмүүсчмэн тэдний хүндхэн зайдуу зогссэн хөвгөмч чиддлаар тоглож байсан болохоор хэнч юм олж дуулсангүй. Дөрүүлэт ван анчны дэгжин хөвцтэй тэнхимд орж ирвэ. Өндөр язгуурт орилиант гэрцэг болон бусад соруулжт ихэссэн мөн им хөвцсөмсчээ. Өмссөн хөвцсөн ванд үнхээр зөхиж Ингэж хутсалж байхтаа ван аргүйл уус хүрэнд тэрүүн сайхан хүн шиг харагдахаач. Ханблом ван дойртон ирээд жижиг хайрцаг барьвэ. Төнийн ван аваад нээж үзвэл хоёр алмаасан онжуур байлаа. "Ван эн чи юим?" гэж амбасасуул. "Гойд чи биш ээ. Гэхдээ хадагтай онжургаан зөвхгүй л байхаа та. Зүгэл та тоолж үзэрэ. Тоолтол" дөнгөж арв байв л энэ хоёр онжуургыг эхэцэгтээс хэн холгайлсан байж болохыг асуугаа гэж хам харивллаа хамбод ван асуусан барьт хараад юм асууж амжаагүй байтал хүм бүхний амнаас гайхан шагшиг дуугарав ван эзэн улс хөрөндөө төв сайхан тааж шиг харагдсан гэвэл хадгатай францын хамгийн гуай сайхан бүсгүй гэдэгч дамжигвааж амчны ховцос хатанд бас гайхалтай сайхан зогж Хатан зинхэрөдтэй бүрхэм алга алмаз эрднийн төвчтэй сувдан саарлангийн хам бэлэн замс мөнгөр хатган болсон хээтэ зинхэр тарган банзал өмсчээ зүүн мөрөн дээр нь үд банзал хоёр тал өнгөнийлсэн зинхэр өнгөнт туудсанд тогтосон алмазн өнжуур гялцж харагдана ван баярлсандаа хам бууралсандаа аль альны зүрхэн ёк гэж явчихлаа гэхдээ тэр хоёр хатны өнжуургийг тоолыг ихэд нэгэн зайтай байв Хатан онжуургаан зөөхөн зөөж гихтэн хід байгаа бол 10 12 у Эн ууер хил хөчм жингэнэж бүжиг надам эхэлснэг мэддэв Ван эзэн цог бүжиг хийхэстэ бэрэг нүгэн өндөр язгуурт орлянны гэрцэгтэн хатнар овочло Цөм баарайстан зогсоод бүжиг надам эхлэв Ван эзэн хатны өйдөөс гарж бүжиг хийх зуур Хажуугар нь өнгөрөх бүртэн тэр онжуургийг чадлаараа ширтвч тоолж тун амжихгүй байлаа. Хамби магнаагаар хүйтэн хөлж даавралж. 16 гаралтай бүжиг нэг цаг хэр өргөлжлөв. Бүжиг дуусмагц тэнхмэр нэг алга нижгэж эргэвтэйчгүй бэсгэш үлийн суудлын хөргөж өгцөөн. Ванл өргөмжлөлт эрхэн ашиглан цог бүжгэлсэн хүний өрхөд хатн руу яарав ван эзэн хатан дээр очиод миний хүслийг энхүү анхаран гийгүүлсэнд хадагтай танд баярлалаа. Гэхдээ таны онжуурганаас хоёр дутуу байх шив. Тэглэрмээ би танд хэрэгүүлж өгье гэв. Шүүгнээ эзэнтэн гিজ залуу хатан гайхсан хүм болж туулдав. Та дахиад надад хоёрыг бэлгэлж жоомоо. Гэхдээ би 14 онжургаар болон шүдээ. Ван толоод өгвөл 12 онжуург цөм Эх хатагтай мөрөн дээр байла. Ван эзэн хамбламыг дуудав. "Сэ хамбагаа, эн чи югсэгв?" гэж ван ширвэн дуурлаа. "Хамбүунд уулын энэ хоёр онжуургаг би бэ хатагтайд бэлгэлэх гиснэн хэлж зориглуулгүй ийм арга зохос юм аа." гэвэн. Хамбен самбаат ээлдэгт хатан огт хуртаагүй нь илтэр нэмсэглэд Иххэгийн танд энэ хоёр онжуур бодуул ихэцэнтэнд 12-ыг цөмөг хийлгэхээс хүнд байсан байлгүй. Тэгэхэр би өөрт чинь уламжиллуу талархаж байна. Гб. Ингээд хатан төрөн ховцоо сольж өмссөн өрөндөө дахин өөр их ховцыг өмсгөхөөр ван эзэн хам хоёрт мхийн слод цааш одлоо. Манай ярианд гарч байгаа экзистедист анхаарал тавьж байгаад артан яаныг төр өрхөд хөрсөн бэлээ. Австрийн Анна хатан хамбыг илүү л ут чадж гарах нөхцөлийг хөөж өгсөн мань хүн. Олны ард нэгэн үүдний дэрэгт зогсоод ван эзэн хатан их хэнтэн өөрөө энэ дөрвөн хүнл учрын мэдж байгаа явдлыг ажиглаж харж эргэлзхийн хиндж үл хайхагдан зогсож байлаа. Хатан өрөндөө орчглоо. Дартانيا нэгэнт явхаар завдтал генед нэг хүн мөрөнд нь аяархан хөргөж шиг Эргээ тарттал нэг залуу бүсгүй хойноос даг гэж тоглоо. Залуу бүсгүй нөөрндөө хар хилэн баг омсчээ. Жухамдаан өрөөсөн ч биш. Өрөөл бустаас болгоомжлон инхүү зүсцэрээ га нуусан байсан гэлээж, Dartanian үүний өмнө хүргэж хөрөлцөж байсан ухаалаг сэргэлэн Bonossia авгаг даруй таниллаа. Үүний өмнө тэр хоёр халахчин Живермэний байранд Dartanian бүсгүйг дуудаад хальт уулзсан билээ. Хадахтайд ургажтай явж ирсэн баярт мэдээг сонсох гис залуу бүсгүй ярат болж өгөөг сэтгэлтэй болсон хоёр дөнгөж хитгүүг сольж амжсан юм. Эмэд ман залуу бүсгийн араас дагаж явах тань хайржид дурлах сонирхох хоёрыг сэтгэлд авта явлаа. Цамдан годмонд хүн улам цөөрөд ирхэн үед татаны залуу бүсгүйг зохсоох гарын шүрч авах Ядач ганцаг шинч билээ сайхан цараг гэн харах сэтгэлийн баясх гэхэд овч энэ бүсгүй тухай бүр түнээс шууха шиг бултан мултарж амжин цааша манх хүний юм ирэх гэтэл бүсгүй жижигхэн хуруугаараа өхөрдмөр хөрхөн мөртөн захирангуй барайар уруулдах хүргэн зангахад дагад захирагтахаас өөр замгүй өчүүхэнч гомдол гаргаж үл болох гадны нэгэн хүн бий гэж тартан яан санлаа явж явж өдөө төдий годам хаалгаар нэвтэрсэр Боносоога нэг үд онгойлгоод ман залуг нэг тасхранхгүй өрөнд оруулчихлаа. Эндмэн туугаа байг гэж бүсгүүтэн зангаад хөшгөний цан далд байгаа үүдийг онгойлгоод гарчхлаа. Үүдэн завсраар хурц хэрл наашаан тусна. Дартанян хором хертэ дуугай зогсоод хаан байгахан гайхан эргэцүүллээ. Гэвч хажуу өрөөнөөс тосч байгаа гэрэл Ангилен оржрохд улан сайхан агаар мөн тэр өрөөнд хоёр гурван бүсгэчүүдийн дуу гарч хүнтгсэн байдалтай болж ирээд ясраху хэнцрүг ярилцсах хэд хэдэн удаа их эзэгтэй гэж өргөмжлөн дуудахыг үзвэл хатны өрөөтэй зэрэгцээ өрөөнд байгаа нь дамжиггүй мэдгдэв. Ман залуу сөүлдөрт нугдаад хүлээж гэрлээ. Хадагтай сайхан ааштай сэтгэл хангалуун байга. Хүн ямар ч сэтгэл санаа төвшөнгүй өйтхрэлж байдагт нь дасаж өргсөн бараа болохч бүсгэжүүл жаал гайхаж байгаа бол та хатан ингэц сайхан штэ байгааган бүжиг надам сайхан болсон бүжиг хийц сэнгэснэр тайлбарлална хатныг ойлж байлаач энийж байлаач нэгэнт өгзөрөх ёсгүй болохоор бүсгэжүүлсэм парис хотын ахлагч нарын ийдэг сайхныг шагшин магтла дартоний хатныг үл таних боловч Утлгүй дууг нь нэг дөлн мэт хайрын аялгаа, хоёрт өндөр хэргэмтэн улсын өгбөрд аргагүй харагддаг захиран гонгөр нь бусдыхаас ялгдаг боллоо. Энэ нийлстэй үдрүү хадагтай нэг ортч нэг холтон хөлгөж байгааг дартаниан туулж байв. Мөн 2-3 чуда нэг хүний сүудэр үтэн завсраар орох гэрлийг халахлав. Тэгтэл нэг хүний гайхам гоо сайхан цагангар хөшгний завсраар гинж цохоогоо төрлээ. Дартаниан үүнийг өөрөө хшагнал мөнгөж ойлгоод сөхрөн ойчиж, гарыг шүрэн аваад хүнтгэнгүй зөөлөн үнсв. Тэгтэл нөгөө гар алган дээр нь нэг юм тавьчихад алга боллоо. Өцвөл бүгж ач. Үүд тэтгэн хаагтаад Дартанианы байсан өрөө таг харахгүй болчихв. Дартаниан бүгжийг авч зөөчихэд дахин хүлээж гарлаа. Өнөнд зүтгэлийн шагнасны дараа хайр сэтгэлийн хариу өр нэгж бат итгэж байв. Өнөс хатны бүжг надам төгссөн хэдий боловч наар наргаан дөнгөжл сая ихлж байлаа. Оройн хоол 3 цагт итгээр тогтсон. Гэтэл Ёнггэгийн дууны цамхахын цаг дөнгөж сая 2 цаг 45 минут болж байв. Үнэхээр ч зэрэгэлтийн өрөөний ярээд шимээ аачмар холтсоор намдаад үүд дахин нээгдэж бонус авгааг гүйн орж ирлээ. Та юу ашгүй нэгэрвүү гэж дартаныг Тоо тавла. Залуу бүсгүй Амины гараараа ан таглаад, "Тогвэ, тогв" сайн ирсэн зампараа гараад яв гэлээ. Дартанианы тоо алтын. Гү тэгэд би хаан хэцээ тантай уулзах юм бэ гэвэм. Ууник та гэрччин байхад зурвсаар холж мэднэ. "Яв та, явч үзь" гээд залуу бүсгүй хилээд годомжруу гарах өөтийг нээж Дартанианыг гаргалаа. Дартан нь өөрөө ганц чүг маргаж өчүүхэнч зөрөлгүй хөхөч шиг үгэнд нроод гарч атсныг үзвэл мань хүн үнэхээр дур сэтгэлтэй болсныг гэлж билээ.